За, юу байцгаана guys, channel-ийнхаа 18 дугаар дугаарт тавтай морилно. Энэ удаагийнхаа дугаараар хэдүүлээ өмнө нь нээж байгаагүй case буюу Spectrum case 10-ыг нээнэ. Жоохон өртөг өндөртэй case байгаа Spectrum case. Spectrum case-нээс бол дандаа Butter, дандаа биш ээ. Max Win-ийн Butterfly knife-ууд унадаг. Ruby унадаг. Sapphire Doppler-ууд унадаг. Max Win нь бол Butterfly knife байгаа ийм case байгаа. Тэгээд covert-ууд нь болохоор энэ Neo Noir Blood Sport AK унадаг байгаа. За, M4A1S бас pink skin-ээр унадаг. Ийм case байгаад байна. За, тэгээд алт нь бол Butterfly байх болно гэж найдъя. <laughs> За. Олон юм нуршилгүй case ээ хэдүүлээ. За. 10 ширхэг Spectrum case нэг явцсан байгаа. Шууд дараалалаар нээгээд эхэлчихье. За, тэгээд өнөөдөр pink юм углаан унамаар байна. Pink уначих юм бол ядаж дециметр унамаар байна. Тэгээд эхнийхээ case ийг олон юм нуршлгүй нээгээд эхэлье. За, явъя. Эхний case. Ягаан өнгөрчлөө, ягаан өнгөрчлөө базар. Field tested MP7. За, өнгө солиё. Хоёрдугаар case. Хоёрдугаар case явъя. Өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли, pink. Аа. Field test shotgun. Өнгө солимоор байна. За, гуравдугаар case явъя. Өнгө солимоор байна. Low float skin унамаар байна. Spectrum case штэ энэ ч одоо. Гоё өнгө унаа л та. Yes! Here we go. Pink Fuel Dream. Yeah, field tested бололтой. Болж гин, болж байна, болж байна. Low float field tested. Nice, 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 nice. За, дахиад өнгө солиё. Дахиад өнгө солиё. Улаан уны, улаан уны, covert уны, covert уны, covert унандаа blood sport уны, blood sport уны. Я, байдаггүй. Min where? Я, бизон. За, дараагийн case. Өнгө солиё, өнгө солиё, өнгө солиё, өнгө солиё. Улаан болъё, улаан болъё, улаан болъё. Улаан өнгийг Min wear бараг Factory New Low Float Min wear. За, яах. За, дараагийн case явъя. 6 дахь case. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Covert уны, гоё pink уны, pink, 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 pink. Яа, нэгсэн shotgun. Well worn. Болсонгүй. За, дараагийн case. Өнгө солимоор байна. Gold унамаар байна. Channel-ийн хоёр дахь gold-ын боломж байна уу? Хоёр дахь gold, хоёр дахь gold, хоёр дахь gold. Love love field tested. Purple унаж байна. Одоо өнгө солимоор байна, gold унамаар байна. Butterfly унамаар байна. Яагаад болохгүй гэж боломж байгаа. Боломж байгаа. Явъя. Явъя, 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 явъя. Gold, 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 gold. Яа, улаан өнгөрчлөө штэ. Яа, нүдэн дээр улаан, нүдэн дээр АК өнгөрчвөө яач вэ? Яа. За, хоёр case. Хоёр case. АК Bloodsport USP биш болно. Бүр боли дециметр унаа. За. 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 Явсан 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 явсан. Ямар их MP7 унадаг юм бэ? Field tested MP7. Я. За, last case. Last case magic гэж юм байна уу? Энэ удаа last case magic гэж байна уу? AK унаа. Gold унаа. За, юу унах бол? Юу унах бол? Юу унах бол? Ее, цэнхэр л унчих шиг боллоо доо. Дуу нь бол цэнхэр л санагдаад байна. Ай яа яа яа, тийм байна. Battle-Scarred. За, Spectrum case. Яа, за яах вэ? Нэг пинктэй, нэг пинктэй, нэг пинктэй. Чамлахаар чанга атга. Бүр жалгарчихсангүй. Яа. За. За, одоо giveaway-ийнхаа ялагч тодруулъя даа. Өнгөрсөн 7 хоногт trade up-аар Death Case field tested унасан байгаа. Энэ skin-ийнхаа ялагчийг тодруулъя. Хэдүүлээ олон юм ярилгүй. За. Видеоны линкэнд орсон байгаа. 17 дахь дугаарын giveaway-ний маань эзэн хэн байх вэ? Pink skin байгаа Death Case P9T хэн байх вэ? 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 За, явсан. 10 секундээр тавьсан шүү дээ. За, 10 секунд. За, MP 90, MP90, P90 X L O E S S 21. Let's go. За, let's go. За, тэгээд MP9 MP P90-га Discord-д холбогдоод Claim Prize section-д ороод аваарай, ялагч минь ээ. Тэгээд Discord-а YouTube channel-тай холбосон байх юм шүү, guys. За. За. Энэ 7 хоногийн маань giveaway сонирхолтой skin байгаа. Энэ 7 хоногийн маань giveaway сонирхолтой доо стикертэй төвлөрсөн skin байгаа. Юу вэ гэхлээр Safari Mesh. За, skin бол Safari Mesh. Нэг тийм гоё AK skin биш. Тэгэхдээ хамгийн гол юм нь стикертэй байгаад байна. Simply 2017 оны Kraken Major-ийн foil. А Kraken Major 17 оны тухайн Major-ийн Carry-ийн foil. Hobbit-ийн foil тухайн Gambit гэдэг баг байсан. Казак тамирч Hobbit гэдэг. А тэгээ Оросын Flame-ийн тухайн үеийн Go тамирчдын ийм foil стикертэй. Ер нь стикерийн нь үнэ нь одоогийн худалдаж авах юм бол ер нь 400-аас 500 мянган төгрөгийн стикер бүгдээр нэлээд ийм AK байна. Ийм түүх болсон стикертэй AK байна. За, Simple маань одоо сэнзүтээ тоглож байгаа. Удахгүй Vitality эсрэг 2 хоногийн дараа тоглолт хийх гэж байгаа. Ийм хүн байгаа штэ. За, тэгээд энэ skin-ийг гоё стикерүүдтэй skin-ийг хожихыг хүсэх юм бол энэ дугаарынхаа доор comment бичээд channel-аа sub хийгээд энэ видеонд лайк дарсан байх юм шүү, guys. Тэгээд энэ Simply Foil Carry and Hobbit Flaming foil стикертэй AK тэдний хөөрхөн charm-тай AK-г хожихыг хүсвэл giveaway-нд амжилттай оролцоогоорой, guys. За. Энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай, guys. Channel-тай хамт байгаад та бүхэндээ баярлалаа. Түр bye.